Yeah. City boy. Амтай байна. Амттай байна. Oh, good. Welcome. First time in Mongolia. 감사합니다. Манайх ингэж байж байдаг. Вперед, вперед, сваливаешься. Германы Хайдельбергт яван явсаар ирлээ. За, манай шавтар руу орох гэж байна. Ингээд. Hello. Hi. Hello. Lock the car. Is another entrance? Oh no, you can wait here. Oh yeah, I'll wait. Yeah. Okay. За. Аа, сүүлийн Physical Asia зохион байгуулагдсанаас хойш нэлээд хэд хоног завгүй байж сүүлийн 2 3 хоног нойргүй нойртой хонж явсаар байгаад Герман дахь энэ жилийнхээ ажлаа хийхээр ирлээ. Do you mind if I film around? No, you can film. Yeah, I'm good. Yeah. Okay, good. За, цирктэйгээ танилцъя даа. It's just not finished yet. No worries. Yeah, it's okay. Very Yeah. Komm, komm, die. За. За. Die zweite auch. Wow. This is like I haven't been here you haven't been here? this season. No, it's different this season. It looks different. Yeah, it looks nice. Fancy. Hello. Hello. За, ингээд орж ин да энүүгээр ингэж орж юм байна. Wow, nice, nice, beautiful. Hello. За, тайзан дээр бүжигч бэлтгэл хийгээр байж байгаа шиг байна. Германы Heidelberg хотод ирээд 2 хонож байна. Тэгээд бас нойрны зөрүү 7 цагийн зөрүүтэй учраас сая өнгөрсөн 2 хоног бас багагүй нойр хүрэлттэй, ядралттай өнгөрлөө. Өнөөдрөөс арай гайгүй сэргэж байна. Тэгэд манай дээр эхний бичлэг дээр бол нөгөө цирк маань харагдчихсан. За, цирктэй бид тэр өчигдрөөс эхлээд бэлтгэлээ хийгээд миний хувьд бусад жүжигчид бол ирсэн байсан. Тэгээд өнөөдөр болохоор нөгөө run through буюу техникийн прогон хийх гэж байгаа. Техникийн одоо сургуулилт хийх гэж байгаа. Тэгэхээр номерууд маань гаралт хөгжимтэйгөө гэрэлтэйгээ үзнэ. Тэгэхдээ хувцасгүй номерынхоо трюк элементүүдийг хийхгүй явах юм. Тэгэхээр энэ хэсгийг би бас нэг бичиж оруулъя гэж бодоод ямар ч сан камераа зүүгээд микээ зүүчихсэн бэлэн байж байна. Тэгэхээр минийх болохоор шоуны хамгийн эхний үзүүлбэр. Тэгээд одоо жоохон сандал дээр эргэлттэй халаалтуудаа хийгээд үзүүлбэртээ ороход бэлэн болж байна. Тайз маань энд харагдчихэв. За, тэндээс гарч ирээл гээл бүх юм эхэлнэ дээ. Халаалт маань нөгөө гурван сандал дээр өндөр дээр дасгал хийхэд хамгийн хэрэгтэй мэдрэмжийн халаалт байж хийдэг. Тэгэхээр зөвхөн нөгөө гар дээрээ зогсох биш, бас хөлөө доош нэгээ сайн халаах хэрэгтэй. Энэ мэдрэмж байж ич одоо энэ эргэлтүүд бүгд бүтдэг гэсэн үг. Тэгэхээр энэ мэдрэмжгүй бол бас аюултай. За, сандлын авдаг. За, дасгалыг зааж өгч байна. Тэгэхгүй бол манай хэд чинь бас нөгөө туршлагагүй болохоор өчигдөр бол нэг осол гаргах төсөө шиг хүний дээр унагаагаад ээж хөөхөн тийшээ өндөр төрөгдөг болохоор. And you go in the spot? Yeah. Yeah. I'm just Ah, okay. I'm doing the safety place. Ah, okay. За. Okay. Yeah, this looks way better, but only we have to make it a little slower, faster. I used to rule the world. Seas would rise when I gave the word. Now in the morning I sleep alone. Sweep the streets I used to own. За. Энэ. I used to. Backstage. Oh, привет. Привет. Have a good show, man. Yes, you too. Манай Владимир гэдэг эрмэн тоглодог залуу орж ирж байна. Are you ready, Steven? Oh yeah. Let's go. Oh yeah, baby. Yeah, here's the one only rigger. Yeah. Very responsible. Yeah, try. Yeah. За, энд тэгээд юу? Бид нар ингээд зурагтаа нөгөө юугаа харж байгаад дэлгэцээ харж байгаад гарчдаг. Тийм хэсэг байна. За, энд ингээд шатраа тоглочихно. Аа, за тэгээ эндээ бол бид нэг юм кофе, цай, ус, ундаа гэдэг нэг юм хэсэгүүд байгаа. Кофегоо уучихна. За, энд хаяа нэг snack гэ байж идэг, хоол хаалгаад идчихдэг. Тэгээд ихэнхдээ тоглолт болоход хоол идэж чаддаггүй учраас хоолоо аваад тавьчихдаг. Тэгээд тоглолтын дараа дуусахаар хоолоо иддэг. За, энд юу харагдах чинь гэхээр бидний тоглолтын хуваарь байж гин. За, ингээд өвлийн variety show 25-26 оны хуваарь гэх. За, нэг юм жижиг өрөө байна. За, энэ шиг манай хувцаслах өрөө бол ийшээ байгаа даа. Дараа нь би ийшээ нэг явж харуулъя. Одоо явах вэхээр ийшээ яг жинхэнэ тайзны хойд тал руу орж байна. Оо, тайзны хойд тал руу. Мэдээж цагаан гэрэл байхгүй, хөх гэрэлтэй. За, ингээд манай залуучууд халааж байна. Hey, super dark here, huh? Very dark. За, энд нэг юм жижигхэн бас нөгөө дэлгэц байгаа. Тэгээ энийг харж байгаа бид бас эндээсээ гарчдаг. Энэ хөшиг нь болохоор юм том LED дэлгэц. Энд бол юу ч харагдахгүй байна. За, тэгээд аппарат хэрэгслүүд нь энэгээр байж байна. Жүжигчдийн аппарат хэрэгсэл. За, миний аппарат хэрэгсэл бол нөгөө тал руугаа байт юм аа. За, нэг иймэрхүү байна. Шууд ингэж ороод халаалтаа хийш шүү. Өдөртөө ингээд нэг ойролцоогоо нэг цаг орчим халаалт хийдэг. Тэгээд одоо цаг 6:40 болж байна. Бараг 7. Тэгээд no worries, no worries, no worries. If you don't mind, it's okay. I'm just recording my video. Yeah, hello. For my warm up. Yeah. It's fine. Yeah. Шоунда хамгийн эхний номер, эхний үзүүлбэр, тэгээд хамгийн эхний үзүүлбэр учраас яг нэг 7:30-аас тоглолт эхэлдэг. 7:20 хүртэл халаагаад тэгээд 10 минутанд хувцсаа өмсөөд үс гэзгээ янзлаад тэгээд тоглолтонд орно доо. Okay, this is Yeah, but first we need to talk about toilet paper again. Toilet paper. No, we don't. All right. Okay, манай найз TJ, за герман жүжигчин, за маш гоё одоо дээрээ жонглертой болон доороо скейттэй номер хийдэг. Та нарт дараа нь харуулна заяа. Okay. Thank you. Okay, you just like you can move whatever you want. Eh? Yeah. Just want a little bit help. A little bit of movement, you can do it. Ooh. Okay. Dankeschön. Thank you. Yeah. Hello. It's really hard. Yeah. 10 minutes, guys. Thank you. Юм эндийн ирцээ хэл юм. За, сандлан дээр ингээд барихад халтирдаггүй. За, нэг юм чи шиг өмсөн мэдээж олон халтирдаггүй. Алттай чи шиг. Эхнэр бас энэ гоё юунуудыг айгуу гоё янзалж ийм гоё шигтгээ хийнүүдийг манай эхнэр янзалж өгсөн. Гутал болохоор Choice гээд манай Монголд мундаг гутлаа хийдэг залуу байдаг. За, манай хоёр бэлтгэлээ хийж байна. Манай hand to hand хоёр хийдэг. Украин хүүхэн залуу хоёр 40 секунд зогсно гинэ. Секунд харцсан, минут секунд хараад байгаа. Вперед, вперед, сваливаешься, вперед. 15. Давай, 40 секунд сможешь. Хорошо, молодец, 20. Вау. Все, держись тут. Все, спокойно, не колбасься. Закрепись. 25. Да стой. Ну ты же сама сказала и сама сделала. 20, Was close. 25 свалилась, что? It's good one. Не, ну, Было хорошо на 20. Не, ну ты Ирсэн байгаа. Бэлэг өмсөж чинь. Nice to have like someone to adapt or to wear something. Einmal. Yes, einmal. Einmal, ja. Einmal. Okay. Dankeschön. And have a good one and have fun. Yeah. Bam. Let's go. Geht los. За нөгөө Netflix дээр яриад байсан. Элсагийн нөмрөг гэдэг чинь одоо энэ шүү дээ. Ингээд тоглолтод ороход бэлэн болж байна. Let's go. Там одно задание. Дайчид мориндоо. Манайх ингэж байж байдаг. Stand by. Okay. Yes. Аа. За тоглолт эхэлчихлээ. Энэ дээр нөгөө хийгээд байгаа учир нь нөгөө миний нөгөө мэдрэмжийг аягүй гоё халааж өгдөг байхгүй жижигхэн. Тэгээд энэ чинь нөгөө жоохон дарахад л явчихад байгаа шүү дээ. Тэгэхээр миний мэдрэмж одоо маш нарийн торгон байхгүй бол тэгээд энэ халаалтаа маш сайн хийж тэнцвэрээ сайн хадгалахгүй бол нөгөө сандлын өндөр дээр 3 3 давхар сандал дээр эргэж байгаа хэсэг маань хамгийн хэцүү болчихдог. За орондоо. Эй, Элэвчээ. Mr. Elipche. Have a good show. Oh, I'm sorry. Yeah, just drink it. Swallow it. Swallow it. Just wanna know if you wanna be with me, with me, with me, with me, with me, with me, with me. If you wanna be with me, with me, with me, with me, with me, with me, with me. If you wanna be with me, you got me hypnotized by the way you look at me. Baby, don't you like you know your body tight. You show me your heartbeat, girl, holy shit. Just wanna know if you wanna be with me, with me, with me, with me, with me, with me, with me. If you wanna be with me, with me, with me, with me, with me, with me, with me. If you wanna be with me, what you said to me doesn't even make sense. Тэр бас яг дүүрэн биш байна. Гэхдээ гайгүй. Still alive. You see, I performed with my camera. Of course. I'm kidding. Good show. Good show, man. It's just less, not full. Yeah. But yeah, it's good, it's good. Тоглолтоо дуусгачлаа одоо. Өглөө Монгол руу ниснэ. Зүрхний цохилт 130-тай дуусч шүү тоглолт. Бас нэлээн овоо цохилсон байна. Тэ тэгээ өглөө Франкфуртээс Бээжин, Бээжингээс Улаанбаатар ниснэ. Хамати Ким Дэ Хон Орхон баяраа удахгүй уулзцгаая, багийнхаа удахгүй уулзцгаая. Монгол Улсын нийслэл Улаанбаатараас ярьж байна. За Монголдо буучлаа. Та ачаа тийшээ аваад шууд Модерн авиац гээд одоо жуулчны бааз руу шууд онгоцоор эндээс Портло дээр хөдлөнө гэсэн. Манай хэд бас паркийнхан маань гадаа хүлээж байгаа. Одоо энд бол ачаагаа хүлээгээд тэгээ байж гин. Hey. Сайн байна уу? За энд ирсэн монголчууд гой зураг даруулаад их гоё байгаа. За эндээс ачаагаа авчаад тэгээ шууд Тэрэлж рүүгээ эндээс Портло дээр явна тэгээд сайхан байна. Монголд ирсэн сайхан нэл битүү сайхан цастай угтлаа. Битүү сайхан цастай угтлаа. Тэгээд одоо дараагийн аялал руу ордоо. За нөгөө ширээний тавцан маань ирсэн байгаа болов уу? Энүүгээр тавцан маань явцсан байж ах хэвээр. Тэгээ энд ирсэн үү ирээгүй вэ? Одоо сайн мэдэхгүй байна. Ямар ч сайн эндээс олж авна даа ачаагаа. За манай босч байгаа хүн байна. Сайн байна уу? Хаашаа харчих вэ энэ чинь? Сайн явж гин, сайн явж гин үү? Аа, за, тэгээ. Тэгээ дайчид мориндог дуусан залуу энэ биш үү те? Аа, тий. За. Баяр та болж за зураг дараач тийм баярлалаа. Юугаар утсаараа явчих те. За. Сайн явж ирж байна уу? Сайн явж. Одоо Солонгосоос ирсэн Ёстой гоё дуу. Манай эхнэр бас орчуулга хийж явж байгаа. Аа, тийм үү. Өнөөдөр. Оо, за. Та хэдийн тоглолтыг очиж үзсэн юм биш үү өнөөдөр те? Тийм үү, тэгэх юм орой юу? Яана. Тоглолт биш хаа, тоглолт биш нэ зураг авах тий. За амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ. За. За тэг. Take a picture. Okay. Yes, take it. Oh, явчлаа гэж. One, Okay. two, three. Thank you. Thank you. Welcome. За ороо гэж. Тэ. Найз энийг явуулсан энд улаанаа энд дүүргээс явлаа. За манай Тулгаа тэндээс шууд тараад одоо чам влогонд орж байгаа шүү гэж. Улаан зүгээр үү ягаан зүгээр үү гэж нэг ягаан нэг дээл тивж улаан нь өмсчих найз нь. За тэгээд ийм юм байна. За шууд гарч ирээд дээлээ өмсөө төлөө. Найз нь завандаа явал. За ийм уйллаа. Энд Тулгаа явж байна. Жижигхэн камер харуулдаг байгаа шүү. Хүрээ залуу Тулгаа ичлээ за манай Тулгаач. За найз нь юу вэ? Очиж байгаад хөрмөө өмсөөд эргээд залгаа өгөөд хөө. За ийм хүрээ сайхан залуу болчлоо. Гадаа ийм шал өөр болгож байгаа зү хувцас дээлээ өмссөн чи. Тэгээ Монгол хувцас чи ийм сайхан Монгол хүндээ өөр өөр өмчгтэй сайхан таарч идэг. Сайхан байна. За одоо нисэх онгоцныхаа буудлал руу явна. Oh, too cold. Cold? Too cold. Too cold. 진짜 cold. 진짜. How are you, Amati? Real cold. Eddie. Help me. It was fun. But soon as sun goes down, it's get very quick. 어, 이거 고쳐줘? За сайхан сүүтэй цай. So milk tea, okay? 오, 좋아, 좋아, 좋아. 두 손으로 이렇게 해서 먹으면 더 따뜻하나 봐. За сайхан сүү цай уугаад. 뜨거워, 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 뜨거워. Yeah, it's warm. This is 오칠이 this is cow milk. Yeah, cow milk, pure milk, yeah. Pure milk. Yeah. It's a long day, huh? Yeah. Long day, cold day. Yes. But I hope the video, everything went well, huh? Yeah. I think it will. Yeah. That's too funny, man. Yeah. City boy. I'm Thai байна. Амттай байна. Oh, good. Амттай. Амттай байна. Гоё байна. Гоё байна. Аа, гоё байна. Гоё байна. Баярлалаа. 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 야, 추우니까 이게 그냥 뭐 사람들이 따뜻하게 몸을 해야 되니까 이런 거 먹는구나. 다 그냥. What was hard today? Yeah. What was hard today for you? А, тэгсэн үү? Well done. You kept your word. Яг цэвэрлсэн юм уу чи тэгээд? Үгүй үгүй. Зөв цэвэрлэж байгаа. Үгүй чи өөрийгөө тарих уу? Тий. Аа. Яг цэвэрлсэн юм уу? Үгүй үгүй. Цэвэрлээгүй. Тэгээ яасан? Цэвэрлчээл авч. Холхичоод ороод ирж байгаа юм. Хараа цэвэрлсэн юм уу гэж. Аматты зөөртлөө шүү. Аматты зөөртлөө шүү. Lucky, lucky. Yeah. That was funny. Amity, you lucky. Yeah. You're lucky, lucky boy. I'm lucky boy. Orkhonbayar is not lucky today. I'm lucky, lucky and apartment boy. Yeah, apartment boy, city boy. I'm no city boy. I'm countryside boy. Oh, he's new. I'm no city boy. I'm countryside boy. Тэгэхдээ ер нь хотссон байх шүү дээ, тий. 10 хэдэн жил үү болж. Тэгсэн баг. Good. Баярлалаа. Аа, баярлалаа. За сайхан өрөм цайндаа хийж идээрэй. Тийм шүү дээ. Тэр зүрхтэй бичлэг чи ерөөсөө хүмүүсийн амар хайрагдсан шүү. Хөртөө тэрээс 몽골 친구들이 이제 Хөртэй л байж. Хөртөө л байж тий. Can you ask him what his Internet? his personal hotspot is? I don't know. Okay, I'll check that. За интернет Байхгүй шүү дээ. No internet. Oh no internet. 혹시 활을 한 번도 안 써봤기 때문에 사실 전략이 없었어요. 그래서 그냥 일단 해보자. Монгол Mongolian costume. Good. You wear it in Korea, okay? In Seoul, you wear. Yeah. Yeah, go Korea like this. Man, people watching me. Yeah. No, you say I'm come from Mongolia. Oh. 포기하지 않는 근성. Many Mongolian told me you looks Mongolian. Yeah, sure. Same face. Yeah. Long time ago. 대한민국도 I have been Mongolia. Yeah. 우리 대한민국도 국군이 I saw same face me. Mongolian. That's same. true. That's true. I have picture. Maybe. Yeah, you have picture. Wow. I have picture. Long time, 10 years old. Yeah. 어 Yeah. 생각했던 것보다. Hello. One more. Welcome to my home, my house. This is Mongol cheese. Very good, very good. Oh. Welcome, welcome. He is my friend. First time in Thank you. Mongolia. For who? Mongolia, first Who? time. Oh. His name is Kim Dong Hyun. Kim Dong Hyun. He's Kim Dong Hyun. Welcome. Welcome. First time in Mongolia. 감사합니다. That's funny. анх удаа ирсэн гэж шүү. 맛있다. 진짜 맛있어. Good. Yeah. 진짜 good. You like it? 진짜 good. Very good, huh? I wanna buy Yeah. this one. Yeah, no problem. Can I buy airport? Airport? 없어요? I don't know, but 이거 oh, I wanna buy you have to buy a original one. original. Yeah, sometimes it has a, but you definitely will find something new for you. Yeah. I want take Korea. To Korea, yeah. 어. Me too, me too. Okay. You like Arnold? Yeah. See you. So many see you and GS. Yeah. I can buy this Ah, yeah. in CU. Yeah, but I don't know if it's good quality or not. Yeah. 유통기간 있나 이거는? 어떻게 하는 거야? But they like it, huh? Very, 어, 뭐야, 다들 맛도 다 달라. Very delicious. 맛이 다 달라. I think this is more delicious. Yeah. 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 계속 먹게 돼 이거. Хорхой харуулъя. 오. I can't stop. You can't stop? I can stop eat. Really? 어. Wow. 처음 먹을 때보다 점점 맛있어. Very very. Ингэж дурлах гэж те хөөе. Хорхон харууланд. 어. 계속 동생이라고 그래. You Korean, you Korean. I don't know, you taste it. 아니, 완전 Korean 김치. Mongolian kimchi. 완전 Korean이야. I don't know, not Same, same. Yeah? Yeah, same? same. 100% same. Oh yeah? 어, тийм үү? 경기 중 임성 김치, 김치. Yeah. 예. 이거 한국에서 가져온 것 같은데? Mongolia. Mongolian 김치? Yes. Really? 아이, 설마. Impressive. This is 아니, 진짜 맛있어. 미니스 미니스 김치. 아니, this is pickle? This is just Mongolian cucumber. Cucumber, yeah. Yeah, pickle, cucumber. pickle. Oh, I don't know how you say. Very heavy. So Oh, different? Yeah. So with the salt. Salt. 어. Like a stream no. Yeah. 아닌데? No. And with salt. For me or for anyone else? Yeah. Like it could be you and then it could be like Good. You like the food? Yeah, good. Very good. Very delicious. Thank you. Thank you for visiting us. Yeah. 주시고 잠깐만 밖에 나가. I like, I like. Энэ одоо олон улсуудыг харж байна. Одоо энэ манай энэ үйл ажиллагаанд ийм олон улсууд оролцсон. Ийм хөөрхөн жижигхэн манай вор хүү байна. Миний ой уучлаарай миний ээж байна. За. За манайд бас thank you for coming. Yeah. Good job. Спортын арай баг орлоо. Яа. За манай залуучууд дажгүй юу? Та хэр болсон бэ? Дажгүй юу? Биш яг үнэндээ юу хийцүүсэ гэж нөгөө нэг нойр дотор нэг нүүр амч зүг үнэхээр ажил. Нүд ингээ тийм ээ. Өчигдөр манай гэр бүлийнхэн үнэхээр сайн бэлджээ. За баярлалаа яг. Cool cool cool. Монголын нэр л гарна шүү дээ, тийм ээ. Нэг айлаар бол тийм ээ. Энэ чинь нэг айл юм шиг мөртлөө Монгол айл гарч байгаа. Тийм. Бүгдэнд нь баярлаж байна. Баяр. Яа, за энэ манай энэ залуучуудыг хараарай. Яа. За их баярлалаа манай хөрш байна. Манай хоолнд идсэн үү? Одоо үгүй манай багийнхан шууд хоол. За чи сайхан зураг мураг авахуулаарай заа. Манай залуучуудтай. Тийм шууд. тий. За миний их ядарсан уу? Тийм ээ, миний бүр чих шуугаад нэг хэсэг сонин болоо. Сайн байна уу? Би ч одоо сүүлдээ бараг нүд ам солиогоод байгаа юм яг мэдэгдээд байгаа юм чи. Очроо найзынхаа гэрт нь ирсэн байна. Тэгээд найз маань өчигдөр ингээд гэр бүлийнх нь өмнө бас зурамшилгүй шинжэнгөө бэлдсэн байна. Энэ улсууд манайхаа ингээ багаараа ирсэн. Зураг авалт эхлэх гээ байж байна. За ийшээ эргүүлээд харъя. Миний хэн сууж байна? Соко сууж байна. Энэ хойно хэн нугдаад байна? Бэбэ. Миний хийсэн дарсан юм уу? Дараад байна уу? Одоо гайгүй юу? Соко энэ юу ярих юм? Юу ярих юм? Мэдэхгүй. Одоо л Оо тий, та нарын шоуг үзсэн. Амар гоё байсан. За гоё асуулт асууж байна шүү. Тэр даалгавар дээр ингэж яхад монголоор ярьчих юм заа. Ямар байсан бэ гэж. За би ярихсан. Тэр даалгавар гэж ямар даалгавар хамгийн гоё. Аа тийм. За гэрт зураг авалт ерөнхийдөө дууслаа. Манайхан гадаа бүгдээрээ бужигнацгааж байна. Ийм олон улсууд ирсэн. Одоо ингээд ингээ байцгааж байна. За тэгээ одоо бид бол одоо төрийн ёслолын ордон одоо парламентын ордон руу ерөнхий сайдтай уулзахаар явж байна. Манай баг. За манай Спаркийн Дөлгөөн байна, Бадмаараг байна. За урд талын машинд бол манай Кимдо хүн Амочи Орхоо суусан байгаа. А эдгээр дандаа бичлэгтэй явж байгаа юм. Ингээ суучихсан явж байгаа шүү. За ингээ явна. Дараагийн байршил бол төрийн ордон. За бид нар яг засгийн газрын ордны гадаа ирсэн байна. Ингээд орж байна засгийн газрын ордон руу. За Монгол улсын ерөнхий сайдтай уулзахаар одоо Physical Asia-гийн баг хамт олон Spark-ийн. Багийн хамт олонд орж байна. Хамт ерөнхий сайд руу тий. Тий, ерөнхий сайд руу орж байна тий. За, ерөнхий сайдтай уулзах гэж байна уу? Е. Е гэнэ. Бүр солонгос болсон юм шүү. Yeah. This is good. Yeah, yes. Very beautiful, yeah. So are you happy to see Prime Minister? Yeah. Yeah? Yeah. Nervous. Fantastic. Nervous. Yeah. It's good, it's good. We're gonna have a fun for sure. Oh, you see Eddie. Wow. Сайн байна уу? Маа энийг барьж байгаарай өгшөө. Барьж байгаарай энийг барьж. Сайн байна уу? Ready. Ready. Аа. За оръё. За оръё оръё. Тийм ээ. За манай багийнхан бүгдээрээ энд байна. Оо сайн байна уу? Сайн сайн. За сайн юу вэ? сайн. Тийм. За бид бүгдээрээ орох чинь. За you guys ready? Ready. Kim Do-hoon ready? Okay. Stand by. You guys are all like Mongolian. Like super Mongolian.